Эх чи та нэг хэсэг цуглаан дэрсэнггүй. Гэрт чин асуудал гара юу? Нөхөрマーны на коммунист нам итгэгчдийг барьжлахыг хараад намайг барьжлагдтал ажилд нь нөлөөлнгээд юуч хийсэн итгэлийг минь эсргүцэж. Борхны үгийг уншуулж цуглаанд ч оролцохгүй. Хаач явсан тах холсон. Тэгэтэл ах ихч нара асуудалд оролцох вэ гэд ирээгүй. Өнөөдөр нөхрөө юмд явхаар нь нууцаар гараад ирлээ. Энэ нөхцөл байдал надад да, үнэхээр зовлонтой. Яаж давхаа мэдэхгүй. Аа, аха. Хм. Mm. Танаах нь танийг бурхан тэтглэе гэж даранталсан байха. Тийм ээ. Та яаж давж гарснаа ярьж болох уу? Бослоо. 2010 оны ихээр Эх нэр мана төгс хүчит бурхны чуулганы талаар коммунист намаас тараасан цуурхол сөрөг сурталхуулахыг зургтаар үзээд намайг баримтлагдахгүй гэхдээ шахалт үзүүлж эхэлсэн. Нэг өдөр үнэхээр уур тагаар надад зургтаар юу ярьж байгааг хар. Зүүнний хаян гобол арга хэмжээ авч устгах ёстой өндэсстний дайсан. Улс даяар этгээччдиг баримтчилж ял оноож байна цаг танара энгийн хүмүүсээр тэднийг тагнуулж матуулдаг итгэлийн орх чамааг баримтлагдвал бид ч холбогдно гэсэн мэйхнэртэй хэддэд коммунист нам эрх барж бурхныг үдэн яддаг итгэгчдийг онцгойлон хавчдаг итгэлийн зам болоо дарагдах зам юм Аврагч төгс хүчдэд бурхан хүн төрлөختд нэг аврахаар ирсэн. Би эзний эрхэн эрэлтийг ухтаж авчихад хавцлагаа сайж итгэлээ орхих гүйс. Эхнэр намайг цоглаанд явах үүргээ биелүүлэхийг хориглож зөксөө хараг сам хэрэгэлс. Нэг удаа гэрэсээ гарах гэтэл урдуур гүйж орж ирэн гарахгүй гэж намайг зуурсан. Би хараа гэж сулраад коридорт гартал эх нэр харааса цуглаанд явуулахгүй гэж хэрсэн хөршүүд анзаараад мэдээлхээс хайсан да би бушуухан буцаж ороод да, хаалгаа хаасан эх нэр занлхийсэн өнгөөр цуглаанд ябвал чамайг цагтагын газарт мэдээлнэ танай бүлэгт хин хин байдгийг би мэднэ бүгдийг чинь мэдээлж Бүг цагтаа нараар барьвчлуулна шүү чи хараах гэс ингээд хэлхийг сонсоод миний хуур батарч би анхааруулэн тэвчил чи бурханд халтаж шийтгүүлэн шүүхс эхнэр маань оخت сонсоог итгэлийг минь орхиулахын тулд өдөр шөнөгүй тэмцсээр төвчөөрийг минь ч барч би орон гараа юмшгэл байс эхнэр бурхны үгийг уншихыг хориглож Үйлдэл бүр hmm? их юм ажилс. Тэм шүү. Бурхны өхийг уншиж цоглаанд оролцохгүй байхаа үнэхээр амар шүү. Тэ мэ. Би нөхөсөктэй цоглаанд явж чадаагүй. Зовлон шаналгаатай байсан. Цоглаанд явж үүргээ гүйцэтгэхсэнтэй их нэрийнхээ дарамтлаха болохыг хүлээж. Бурханд залбиран энэ байдлаас гарах замыг нээж өгөхыг гуйсан даран би урхны үгийн нэг магтан дууг сонссэн би уншаад өгье за за би мах хаот та болсон бурхан бүх хэл төрлийн тохоорхол доромжлол шүүлт яллалтыг амсдаг түүнийг бас диавол мөсхөн хөөж шашны хүрээнийхэн голж эсрэг үүцдэг түүний зүрх сэтгэлд их шарахыг хинч нөхөж чадахгүй тэрээр туйлын их төвчээр тэгээр завхарсан хүн төрлөختнийг авардаг чархалсан зүрх сэтгэлтэйгэр хүмүүсийг хайрладаг. Энэ бол хамгийн шаналгаатай ажил юм. Хүний ширүүн эсргүүцэл, яллалт гүтгэлг, хуурамч буруутгал, хавчлага мөрдлөг, хядлагас үтэн энэ ажлыг хийхдээ бурхны махан бий асар их аюул дэрдэг. Тэрээр энэ шаналлыг туулдаг ч хэн түүнийг ойлгож, хэн түүнийг тайвшруулж чадах вэ? Эцэгнээ Иесус газар дэлхий дээр 33 жил хагсын турш ажиллаж амьдэрсэн. Тэрээр цовдлогдож, насан эцэлж, дахин амилж, хүнд 40 хоног харагдсныхаа дараа сэтгэлээ амрааж. Улмаар хүн төрлөختөнтэй хамт амьдэрсэн шаналгаа том жилүүдэд эцсэлсэм. Гэхдээ хүн төрлөختний хүрх газар дээр санаа зовсны улмаас Бурхны зүрх сэтгэл ийм шаналлыг баян гамсаж ирсэн. Энэ шаналлыг хинч ойлгож чадахгүй, хинч төвчж чадахгүй эхнээсээ л бурхны махуд болсон биеийн ажлын харуулсан бүхэн хайр юм. Түүний ажлын гол чанар бол хайр. Тэрээр өөрт байгаа бүхнээ хүн төрлөختөнд өргөн барьсан билээ. Аминь. Энэ махтан дууг бодоход сэтгэл үнхээр хөдөлж хүнийг гэх бурхны хайрыг мэдэрсэн. Бурхан биднийг авархаар хоёр удаа мах бод болж их шанал доромжлолыг амс. Херод хаан эзэн Есүсийг төрснөөс нь хош хөнөөх их хүсэж ажиллаж ихэлснээхэн дараа фарисеучуд эзэн Есүсийг шоолж гүтгэж ялалсан. Тэм шүү. Эцсийн өдрүүдэд төгс сүвчд бурхан Нигүслийн ирен үеэс илүү эртнийг үүрен ажиллаж хүн төрлөختнийг аврахаар агу улаан лууны үүрэнд бий мах бодтой болсон. Төгс сүвчд бурхан намын мөрлөг яллалт Шэшний ертөнцийн гол алд гүтгэлхтээ тулдаг. Бурхан биднийг аврахаар зовлон зүдгүүрийг чимээгүйхэн үрдэг. Атаа би бурханыг дагаж аварлыг ирэх хэлж байгаа. Тэр жаахан зовлонг төвчих юу юм бэ? Би бурханыг хайрлахыг хүсдэг. Зовлон зүдгүүр гарамт шахалт туулсан ч эцсээ хүртэл дагна гэдэг чи. Бодит нөхцөл байдалд надад ихэл дутгацсан. Миний гэрчлэл хаана байна? Тийм шүү. Угчлсэн хоосон сургаал их л ойлгож байна ухаараад. Би үнэхээр ичэж ямар ч дарамт шахалт. Саад тулгарсан Бурхныг хүр эцээ хүртэл дагнаж чимээгүй ихэн шийтсэн. Аамин. Дараагийн өдрүүдэд эхнэр минь надад саад болсоор зоригтой хүрх хүртлээ бууж өгөөгүй ч Бурхны үгийн өрдөмжээр дарамттай санагтхав бисс Тэр нэг өдөр ажилла тараад да, гертэ иртэл эхнэр миний нуусан бурхны үгийн ном, магтан дууны CD-г олоод устгчихсэн байв Би хуурлаж эхнэртээ яагаад миний ном CD устгэсэн юм бэ? Чи бурхныг узэн ядаж эсргүүцдэг ах эхч нэрийг баримтлуулна гэдэг Чи шийтгүүлнэ дээ гэсэн Мэдэж шүү Эх нэр маань шүрүнээр би шийтгүүлсэн ч гэсэн итгэхийг ч зөвшөөрөхгүй гис. Эх нэр маань цаман сар байсан ч сонсохгүй байгааг минь хараад зүвүутсан. Итгэх болохгүй гэвэл сална гис. Эх нэрээг тэгж хэлэхэд та юу гэж утсан бэ? Эх нэрийгэ салмаар байна гэхийг сонсох хэцүү байсаа. Гэрснесээ хоош их нэрмин намайг маш их халамжилдаг байсан энэ олон жил бид бага хэрлдэггүй хүмүүс бидэнд атархдаг байсан үнэхэр сална хэвлээ жаахан дурмчхан байсан тэгээд бурхны хэлсүүгийг санс итгэхчид шүтлэггүй хүмүүс нь таарамжгүй нэг нэгнийхээ нэг, эсрэг байдаг Бурхныг танддаггүй болуэчэ... тэгдэгүй... эсэргүйцэхчтээсэр... хэн боловч дайсан. Би махудаар Чудэгэрүуд... та болсон бурхныг танддаггүй хэн боловч энэ урсгалын гаднч бай доторч бай хамаагүй антихрист юм. Бурхан дитгдэггүй эсрэг хүзэгчтэйс өөр хэн сатана чүтгөрүүд бурхны дайснууд байх юм бэ. Амин. Тиншо итгэгч болон шүтлэггүй хүмүүс өөр замаар яваа өөр төрлийн хүмүүс миний итгэл үннийг эрэл хийж бурханд захирагдж бүтээгдсэн зүйлийн үүргэ биелүүлэх. коммунист намаа итгэгчдийг баримтчилж хавччих хараад их нэрмин тэднийг дахин намайг дарамтталж. бурханы үгийн номийг минь устгахж итгэгчдийг баримтлуулна гэж сүрдүүлсэн. их нэрмин бурханы хүзэн яддаг мөн чанартай байсан. тийм байна. бид тэ их нэр нөхөр байсан ч өөр өөр замаар яваа өөр өөр хүмүүс коммунист намыг дагаж бурхныг эсрэг хүүцгэр шидс их нэрмэн сатанд харьяалагдана тийм үү салмар байгаа бол би сонголтыг нь хүндэтгэх ёстой тэгвэл цаашаад цуглаанд явж үргэлж биелүүлж чадна юмс би чи би хоёрын зам өөр мөр мөрө хөөцхөй сал ихс намай хингэж хэлтэл ихнэр салах гökс танаа ихнэр таныг дарамталсаар байсан уу би асуудал үүгээр дууслаа гэж бодсон ч ихнэр хүү бэр хоёрыг маань игнэн дэ нэгтгсэн бэр мана ава та ач хүүд хайртай биш билүү өвөө ээ мээнэ Ачицтэйгээ хүүхдээсэ ойр байдаг гэлцдэг тааж тийм гис. Би ч биртэйгээ санал нэгцсэн. Энэ үгэнд баярлахыг минь хараад би рүгэлжлүүлэн. Аваа. Тааж хүүдээ хайртай. Энэ талаар ярьцгаая. Аваа гэх маана цагдаагийн газрын дараа. Төвсөчд бурханд итгэгчд уулт төрийн гимт хэрэгтэн. Баримтлагдвал ял авна үр хүүхдэн ч нэр холбогдож төрийн албанд ажиллаж че, коллежд орч чадахгүй. Ава. Та итгэл өргч. Та баримтлагдвал бидний карьерт нөлөөлнө. Та биднийг бодох Йостовиц дээ. Биднийг боддоггүй юмаа гэхэд ач хүүгээ бод. Хүү минь таны итгэлээс болж гэдэж дөрж сайн ажилта бол чадахгүй л таны буруу шүүхс. бэр ин гэнэж хэлгийг сонсох их хэцүү байс. тэгтэл хүүмийн царайгаа бараалах ан ава та хөл муутай алхаж чадахгүй болвол яахав? та төгсвчд бурханд итгэх болов бид таныг асарнэ итгэл өрхөлгүй хөхсрөөд хөл чин алхаж чадахгүй болвол би тасархгүй шүү гэсэн. Хүүхээ ингэж хэлхийг сонсоод урам хогорсэн. Борхон дэтгэлээ гээд хүүхээ ийм гомдмор юм хэлнэ гэж төсөөлөөгүй. Өөрийг нь өсгөх гэж бүхний зориулсан ч өтөл насаар минь сүрдүүлж байдаг дэми өсөгчээ Би хэрхөвчнөр өвдөж хөлдмөн ясуурахсаа Өвчмэн сідрэх үед миний хөл хагас архшиж нугалч чадахгүй ямарч ажил хийсэн өвддөг байс Дээрэснэ өдрүүд рүү нас явж байна Өтөл нас нь дээр өвдөлт нь улам дордно Надад тэтгэр юм уу уур амьзуух зүйл байгаагүй Хом ин хар чандахгүй бол би яаж амьд уух вэ лээ? Би холом сэтгэлээр өнгөөсөн. Тэр үед энэ бол сатаны залмихны нэг гэдгийг ой харсан. Сата намайг туршиж бурхнаас урвуулахын тулд миний дотор сэтгэл өр хөөхт юм нэрэдвэ. Яаж амьдрахыг ашиглав. Би тэр бурханд хандан бурхам ээ сэтгэлийг минь хамгаалж Сатаны туршилтыг давхад замчлаж гис. Амен. Тэгэти бурхны эн үгийг бодс. Хүний хувь тавилан бурхны гараар удирдуулдаг. Чи өөрийгөө удирдах чадваргүй. Хүн өөрийнхөө төлөө үргэлж яардагч өөрийгөө хянаж чаддаггүй. Жи хитэн ирээдүгэ мэддэг заяагаа хянаж чаддаг байсан бол бүтэл хөвөр байх байсан гэж үү? Амен. Тийм ээ. Бурхан бүх зүйлийг захирддаг. Бидний хувь заяа бурхны гарт байдаг. Тийм ээ. Миний ач хүү ирээдүйд ямар байх? Ямар ажил хийх? Миний хүүгийн карьер ямар байх? Миний их толт терэнд нөлөөлөх хүсхийг зөвхөн бурхан л тогтоодог. Аа. Тегэд чи бурхны эцсийн өдрүүдийн ажил дуусаж аху гамшгууд араарасаа бол. Хэр бурхныг дагаж шүтэн өргөхгүй болоо. Коллежд суралцсаж, ажилтай болсон ч бурхны ажил дуусах үед гамшигт нэрвэгдэж устгах гэтэн тэгвэл ямар ирээдүй байх юм бэ? Тим шүү. Унгуц харахад да хүү бэр хоёр минь намаагүй хүй мүүлж дарамтлахын тулд тэм зүйл хэлсэн ч энэ нь үнэн дээ сатааны сорилт юм. Сатаан ачхүүд эх хичнэнг их хайртай юм бэ? Бас олон жил Хүлмэн өвдөж, асрах хөнгөт зовдгийг минь мэдих тул эдгэрийг ашиглан сүрдүүлж бурхнаас ургуулхагс сатаан үнэхэр хорлонтой тийм шүү. Ирээдүд алхаж чадах эсэх юм нэ бурхны гарт байсан. Иймээс би бурхны захиралд зохицуулалтад захирагдах ёстой. Ингиж бодоод да, би хатуухан гихч нэр та нар өөрсдийн хороо амьдэр би алхаж чадах эсэх амьдрах уу гэдэгт Заашаа тө uh, битгий санаа зов. Намайг баримтчилжлагад uh, нэр холбогдно гэж айж байгаа бол холбоогоо тасалж болно. Би итгэлтэй uh, бат зогсоно гэсэн. Аамен. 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 Намайг шийдснийг хараа uh, тад uh, харт солилцож аргаа баран толгой сэксрээд өөр юу ч хилэхгүй. Сатаны сорилт айлтыг таван туулахад uh, намайг залж чиглүүлсэн бурханд би сэтгэлээсээ талархав. Бурхан талархая. Би таны нөхрлөөс арай илүү ойлголоо. Өнгөц харахад нөхөр минь намайг дарамталж ягаж, энэ нь сатааны дайрд сорилт юм байна. Сатаа намайг бархнаас холдож орохыг хүсдэг. Би заланд нь унахгүй. Гэрчлэлдээ бац зогсох хэвээр. Тэгм шүү. Түүнээс хаашаа. Нилээд хэдэн сар хүү бэр 2 мэн ирж уулцагв. Бас залгаач хв. Их нэр минь надтай үргэлж мархалж. Эт их болгис. Цаг явхад би санаа зовж ирсэн. Миний хүү намайг орхилоо гэж үхнэр бид хоёр нэг өдөр салж намайг алхаж өөрийгөө авч авч чадахгүй байхад хүү минь намайг асрахгүй бол би яах юм бэ? Ирээдүнг өвчн шинэл зовлон зүдгүүрийг бодохор надад гонихтай санагцсан тэгэж бодох юм яск вэ чэ сатаны зал мэхэнд ахин автаж байсан учраар дару бурхныг дуудаж гэрчлэлдээ бац огсох хүч чадлыг гуйсан амин дараа нь бурхны үг нэг магтан дуусан аха би юу шо тэг тэг бүтэхтсэн зүйлийг болохын хойд ч мэдээж бурхан ч шүтэн мөргөж Утга учиртай амьдралыг эрэл хийх хэвээр. Хүн болохын ховд чээ. Бурхны төлөө өөрийгөө зарцуулж бүх зовлонгоо тэмчих хэвээр. Өнөөдөр өөрт чин учирсан. Жаахан зовлонго ч баяртайгаар итгэлтэйгээр хүлээн авч. Йов Питер 2 шиг Утга учиртай амьдралаар амьдрах ёстой. Таанар бол зөв замыг эрэлхийдэг ахиз твшлийг эрд хайдаг хүмүүс юм. Та нар бол агуу улаан лууны улс орн дүндийн босс сон бурхны зүв шидрах гэж нэрлдэг хүмүүс үлээ. Энийн хамгийн онцгой амьдрал биш гэж юу? Амин. Амин. Бархан талархая. Бурхан талархая. Бурхны үгийг тунгаагаад би өөхийг ч орсон. Бурханд итгэж бүтээгдсэн зүйлийн үргэгийг бийлүүлэх шиг зүв зүйл байхгүй. Энэ л амьдралын зөв зам. Үннийг олж аваха, бурхныг сэтгэл хангалуун байлгахад ямар ч зовлон үн цэнтэй. Бурхны сайшаал их ч хүртдэг. Амен. Эргэйд бодох өдөө. Жаахан дарангуй л дөрцсөн чи үүнээс зарим зүйлийг олж авсан. Өмнө нь үр дээг бурханд итгэдэг гэж бодож. Коммунист намын дардлалтай нүүр тулаад ухарч нэцэхгүй. Их нэр хүүхдийн минь хориг бурхныг дагах хүчлийг минь унтраахгүй гэж бодсон. Хөрийг бурханд үнэнч гэж бодож байсан чи унхэр нэг зүйл тохиолдож хүү минь хитэн сар үл тоох үед би бии минь муудаж өөрийг авч чадахгүй хэн ч намайг асархгүй байхаас айсан ас. би хөрдөл өөрийнхөө ярэдүүг бодсон бурхан догт итгээгүй би энийг туулаадла өөрийнхөө жинхэне бие хэмжээг харж өөрийг багцэрэг мэддэг болс сатанаи <coughs> залхим эрхийг багцэрэг ялган танддаг болж Бурхныг эсэргүүцдэг шүтлэггүй гэр бүлийнхээ мөн чанарыг харсан. Энэ бол Бурхны хаврал байсан. Аминь. Би яав шиг байж сатана над руу яадч дайрсан. Манай гэр бүл яадч дарамтласан. Бурхныг дагах ёстой. Ин гэж шийдснэмийн дараа хүү бир хоёрыг минь хандлага баг зэрэг өөрчлөгдсөн. Заримдаа бирийн маань авгахан намас итгэрччтийг баримтлах ийм төлөвлөгөө гаргаж байна гэж ярих үед бэрман надад тэр мэдээг дамжуулж болгоомжтой байхыг зөгтөг байв. Mm -hmm. Аа эхнэрийн ч энэ хандлага ер нь өөрчлөгдсөн нь. Эхнэрийн харилцаа зөөлрөөгүй ээ. Харин үнэхээр сони юм болсноо. Нэг өдөр эхнэр минь гинт цанхоон гойлгож хүрээнээс нь бариад Нэг хөл лу... цонхны тавцан дээр тавиад тэвайда... надруу итгэлийн орхи гэсэн ч... чи сонссонггүй гэ... чамайг барьвчл бол манайх гэр бүлэрээ сууйрна би сүүл чинь удаагүй утаагуэ... итгэлийн орхи хуугүй үгүй гэвэл үсэрлээ гэсэн ха дараана цонхны тавцан дээр гараад үсрэх гэж байсан би их хайсан Манайх долоон давхарт үнэхэр үсэрчихвэл өөх нь гарцаагүй. Би их нэрийге буулах хар ухсхиитэл. Эхнэр над руу заан цаашаа ба. Аорт бол үсрэн гэж хашгирсан. Хоёр хөл нь цонхны тавцсан дээр байгааг хараад би аортож зүрхлэвгүй. Сэтгэлдээ бурханд зогсолтгүй залбирч намайг цэглүүлээч гэж гойсон. Mm -hmm. Тэгээт их нэр минь намайг бурхнаас урвуулахын тулд өсрнө гэж сүрдүүлж байгааг ойлгож. Сатаны зал мэхэнд ороогүй. Тэгэхэд сандарч төвтлөө болж тайв наара хэрвчээ. Уххийг хүсвэл хэнт зогсоо чадахгүй. Хамийн хорлолтор битгий сүрдүүл. Тэгэд нэмэргүй. Чи цонхоор үсэрч өгвөл ээ. Тэр чиний л сонголт. Би итгэлд тууштай зогсно. Хэнд ч хоригдохгүй гэсэн. Эх <эхнаэр> нормал хаана занл хилэн бүтэхгүй байгааг хараад хөлөө хойш нь татаж ээ. Би тийм тэнэг биш ээ. Би үхвэл чамайг өршөөсөн болно. Итгэхэд чиний хэнц сад болохгүй гэсэн. Yeah, кэмэ. Кэмэ. Би их нэрэ бурхныг үзм яддгийг харсан. Намаг урвуулахын тулд өөрийн өхлөө хүртэл ажиллалаа шүү дээ. Энэ бол чөлтөрийн илрэл. Яг үнэн юм ээ. Коммунист намаг ихе би улам их үзм яц. Коммунист намаа телевиз, хэвлэл мэдээллийн хэрэгслэр хүмүүсийг тоорилдулах цуу яраа тарааж, Христэд итгэгчдийг улаан барьвчилж. Нэг итгэгчийг барьвчлахда гэр бүлэр нь хэрэг татснаар шүтлэггүй гэр бүлийн гişүүд нь бурхныг эсэргүүцэж этгэгчийг дарамтлсан. Коммунист нам болов. Тэр чихтэ өр юм уу? Бурхны эсрэг чүтгэр муу ярины сүнс. Би коммунист намын зүрх сэтгэлээс хараад голж бурхныг дагхаар улам шийтсэн. Амин. Ами хорлох занс хэлнэ. Таныг хорж дийлээг юм чинь. Таны итгэлийг эсрэг үзгээ болсон байх та. Эх нэрийг надад саад болохоо болно гэж батсан түд удал ивэ нэг өдөр өглөөний цайны дараа намайг анзаарахгүй байтал гинэд үсрэн босолж иймэрхүү урд жимсний хотго шүүрч хаван хоолоод минь тулгаад ширүхнэр надад итгэлээ болохгүй бол тэр чи шүхс нүурэнд нь адуурчны төрх тодорч нүд нь аимсгта гялзалзад чөтгөрт эзэмдүүлсэн юмшгэл харагц Ахын зэрэгцээ миний уур хурс. Эх нэрмийн намагайг бурхнаас уруулх гэж ёри муу арга залий хэрэгэлсэн. Би шууд сэтгэлдээ бурхны хамгаалалтыг дуудан. Чи өнөөдөр миний хаолаг хертсэн ч би төгс хүчтэй бурханд итгэсээр байна. Түнийг орхихгүй гэсэн. Аамен. Намагай шидмигийн байгагийг хараад цочордож хутга барьсан чигээр огт хөдлөхгүй хөссөн юм шиг зогсчихсон хэсэг хугацааны дараа хутга ширээн дээр тавиад би ахиж чаmaya гэхгүй явж юу үй хүссэн дээр итэх гисэн эхнэр минь сад болж чадаагүйг хараад би бурханд талархаж магцсан амен амен бурхан таларх энэ <coughs> дараа нэ эхнэр бит хоёр салж мөр мөрөө хоож Миний итгэлд сад болхоов дис. Энэ бүхнийг туусныхаа дараа би. Эх нэр минь намайг дарамтлж, итгэхийг боловлох гэж. Амиа хорлож, намагаалахар занал хийлж. Хүү бэр хоёр минь намайг өргөх хүссэнэн. Коммунист намын 합члагаас болсныг олж харсан. Коммунист намын цуу ярэ худлүг. Улаарсан баримтчлагаа хавчлага байхгүй итгэгчийн гэрэх нэг татан оролцуултгүй бол хизээч миний итгэлийг ингэж дарамталж тэр орн минь салж сарнихгүй байсан. Хүмүүсийг устгадаг хичнээний ёрим уу бурхны эсрэг чөтгөр болохыг хараад би коммунист дамыг үнэхэрчихсэн. Би юмшигсэн. Бас би эхнэрийнхээ бурхны эсрэг үүсэж бурхан дайсгэнтэг чөтгөрлөг мөн чанарыг хараад ахиж дарамтанд нь орхов биш. Эрээд үд ямар ч шахалт дарамт зовлон зүдгүүртэй тулгарсан ч эцсийн хүртэл бурхныг даг харшийц. Аамен. Бурхын таларх. Бурхын таларх. Таны нөхрлийн ачаар юу хийх хэстэг мэдэлээ.